Ерэн тун их цочоо багатай нягт барилдаж байна. Аймгийн зам Мөнхжаргал. Ярцаг баасан хөө аймгийн зам Мөнхжаргал хоёрын барилдаан зүүн талаараа золгосон, толгой зөрүүлээд баруун золгооны бэрсэн шилжлээ. Сугадаа бариад авлаа. За мордлоо, мордож буцааж мушиглаа. За ман тун сайхан хөнгөн давлаад баруун талдаа мордож тэгээ буцаагаад зайлчихж байна. За хоёр үхийн барилдааныг одоо удаашруулсан байдлаас бол харуулж байна. За баасан хүү бол одоо ингээд сугадаад баруун талдаа мордсон. Мордоод одоо энэ дээр жоохон чангарсан тэн дээр нь буцаагаад мушгичихэж байна. Баруун талдаа мордсон, зүүн тал руугаан жоохон хярсан, хярсан тал руу нь одоо мушгичихэж байна. Ийм л одоо бас элдэвтэй тун их барилдаан чинь бөхөө. За бас ингээд ойрд барилдаан болоогүй, тэгээд анхудаа зохиож байгаа мэргэжлийн лигийн барилдаан сайхан болж байна. Мөчүүдийн бас бэлтгэл сургуульд сайн байх шиг байна. Тийм учраас бас өмнөх одоо улсын харьцах баасан хүүгийн барилдаан хурдан шалмаг болсон учраас бас жоохон одоо зай завсар авч одоо дөрвөн үзүүрийн буюу тавын давааны барилдааныг одоо эхлүүлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. За бөхчүүд ингээд түргэн шуурхай барилдаад байх юм бол энэ идэвхий оноо бол ер нь нэг ач холбогдол байхгүй. Барьц тунгаа гэдэг юм байхгүй. Тэр утгаараа ч юм бас их гоё сонирхолтой гоё гоё барилдаанууд гарч байна. Мустафа начин давсан хоёр үхийн за баасан хүү араар мордлоо давлаа. Увс аймгийн дэсэм Арай сүлдмийн дэмэр спортын хороо бүхийн Увснуур галын бөх Монгол улсын харцаг дөрөөгийн баасан хүү улсын нэчин серикээр 3 давж их шөвгийн 4 шалгарч үлдлээ. Анхудаа юм барилдаа түрүүлсэндээ баяртай байна. Улсын өсөдөр начин Бачалууныг давсан. За сугадаа бариад давлаа Бат Эрдэнэ начин. За баасан хүү урагшин тойгдоод хөнтөрсөн байна. Алсын сүүнээс өрөлдөл суйлаа. За дамжаад ард нь гарцсан. Ард нь гараад алсын шуудагны барьсан дүрлээ өвдөглүүлжээ. Увс аймгийн дэлсэн арай сүлдмийн дамар спортын хороо бүхийн Увснуур галын бөх улсын ярцаг дөрөөгийн баасан хүү аймгийн орсон Сумъяабатар дөрөв давж Монголын үндэсний бүхийн мэргэжлийн лигийн анх дугаар барилдаанд үзүүр түрүүл алдахаар шалгарч үлдлээ. За улсын ярцаг баасан хүү бол одоо барилдааны алсын сүүний барьсан дүрсэн тэндээс өрөөлдөж сууйлаад ард нь дамжаад ард нь гарсан. За ард нь гараад алсын шуудагны барьснаас өвдөглүүлсэн байна. За дараа дараагийн одоо бөхчүүдэд хандаж хэлэхэд одоо энэ барилдаанд бас ороод барилдаасаа тий. Энэ барилдааныг өргөжүүлээд сар болгон болох юм байна. Их олон бөхчүүд бас байгаа. За нэг аймгийн нэг галаас бол одоо улсын баяр наадмын түрүүлэх хэмжээний 4-5 бөх байна гэдэг бол бас бэлтгэл сургууль чамбай хийдэг. За багш дасгалжуулагч одоо тэгээд одоо дэвжээний бас зохион байгуулалт бол бас их сайн одоо байдаг. Бусад галуудаас за дахимаар нь хамаад арагшаа суулгачихлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монголын үндэсний бүхийн мэргэжлийн лигийн анхны барилдаанд 32 бүх барилдаснаас Увс аймгийн Тэссэн Мариат Сүлдмийн тамир спортын хороо бүхийн Увснуур галын бөх Монгол улсын харьцах дөрөөгийн Баасанхүү түрүүлж Баян-Өлгий аймгийн Дэлүүнс морь Өлгийн хүчтэн бүхийн дэвжээний бүх Монгол улсын нэчин Нурлааны Мустаф үзүүрлээ. Увс аймгийн Тэссэн Мариат Сүлдмийн тамир спортын хороо бүхийн Увснуур галын бөх Монгол улсын харьцах дөрөөгийн Баасанхүү түрүүлж Баян-Өлгий аймгийн Дэлүүнс морь Өлгийн хүчтэн дэвжээний бүх Монгол улсын нэчин Нурлааны Мустаф үзүүрлээ. За Бас бөхчүүдийн барилдаанд өргөн хүрээтэй оролцож барилдаасай л гэж хүсэж байна да.